тэр бол усны дэлгүүр үзүүлэхээр бэлтгэлээ. Дотоодын нийт бүтээгдэхүүн 1 хувиар өсөхөд цементийн хэрэглээ 6 хувиар нэмэгддэг гэсэн судалгаа байдаг. Тиймээс манай улс дотоодын нийт бүтээгдэхүүнээ нэмэгдүүлэх шин сэргэлтийн бодлого асы хараа 2050 хөтөлбөрүүдийг амжилттай хэрэгжүүлэхийн тулд цементийн үйлдвэрлэлээ тогтворжуулж зөв менежмент хэрэгжүүлэх нь чухал гэж хөтлийн эдийн засгийн форумд оролцогчид үзэж байна. Мөн хөтлийн цемент шохон үйлдвэрийн тоногд хөрөмжийн шинжилэл, шинэ хөтөл суурьшлийн бүсийн бүтээн байгуулалт зэрэг хөрөнгө оруулалт татах шин төслүүдээ энэ үеэр танилцууллаа. Ямар ч шинжилэл хийдэггүй нийгмийн давтгал татварын үртэй дансандаа 81 мянган төгрөгтэй үйлдвэрийг 5 сарын өмнө төрд буцаан авсан. Үүнээс хойш үйлдвэрийн хэмжээ борлуулалт ашиг орлого нэмэгдэж 13.5 тэрбум төгрөгийн ашиг болжээ. Хэдийгээр ашигтай ажиллаж байгаа ч 39 жил ажилласан тоног төхөөрөмжүүдээ шинжилж байгаль орчинд ээлтэй үйлдвэрлэл явуулах шаардлага үүссэн. Эдгээр шинжилэлд хөрөнгө оруулалт татах нь форумын гол зорилго. 4 сарын дотор бид 13.5 тэрбум ашигтай ажилласан шүү дээ. За оны эцсийн хүлээгдэж байгаа бол бид нэг 15 тэрбумын ашигтай ажиллах баг. За оны эхэнд гарсан төрийн менежмент шилжихээс өмнөх тэр алдагдлын нөхөд нэг 12-13 тэрбум дөрвийн цэвэр ашигтай гарах болов гэсэн төсөлтөө байна. Стратегийн бүтээгдэхүүн үйлдвэрлэл тэнцвэр тогтооход хөтлийн цементийн үйлдвэр чухал үүрэг гүйцэтгэж байна. Өөрөөр хэлбэл цементийн үнэ хэд хөөрөгдөх зэрэг эрсдлээс хамгаалж байна гэсэн үг. Дотоодын хэрэгцээний 30% хангадаг тус үйлдвэрийг барилгын материалын цогцлбор болгон хөгжүүлэгч боломжтой юм байна. Задгай цементний хувьд бол үнийн өсөлт бас боломжийн хэмжээнд байгаа. Тэрний яаж байгаа гэхэлээ мэдээ бетон зурмгийн үйлчлүүд, бетон эдлийн үйлдвэрүүд маань бол 270 орчим мянган төгрөгөөр нэг тон цементийг бол авч үйлдвэрлэлдээ ашиглаж байгаа нь бас нэг талаас бас үнийг босоод одоо бетон эдлийн бетон зурмгийн үнийг бас тогтвортой байлгах ийм боломж бол бүрдсэн байгаа. Монгол улсын хүн амын 70 орчим хувь нь амьдардаг гурван гол хотын дунд байрладаг. Дэд бүтцэд холбогдсон хөтөл хотод хөрөнгө оруулалт хийх олон төсөл байгааг орон нутгийн удирдлагууд хэлж байна. Хөтөл хотод тойрсон одоо жишээлх юм бол Ирсний хайргын мөн дээрээс нь одоо Гантгийн орд байж гин, дээрээс Шохооны орд те. Ингээд одоо их олон ордууд байгаа даа. Энд дөр бол нэлээдгүй бас газар авцсан одоо аж ахуйн компаниуд байдаг юм биш. Энийхээ дагуу бол одоо нэлээд хэдэн одоо барилгын материалын үйлдвэрлүүд баригдаад явах юм бол заавал Улаанбаатар хотод төвдөрсөн газар л байгаа юм уд хүнд үйлдвэрийн хот шинчэний аг үйлдвэр хийж болох шин гөрөн 39 жил ажилласан хуучин тоног төхөөрөмжийг шинжлэх, бүтээн байгуулалтын ажлуудад оролцох зэргээр хувийн хөвшлийн төлөөлөл тэдэнтэй хамтрахад бэлэн байгаагаа илэрхийллээ. Хөрөнгө оруулалтаас гадна томоохон үйлдвэрүүдийг дагсан жижиг дунд үйлдвэрүүд ч хөгжих шийдлээ энэ формаас олжээ. Заавал гадны дотны том хөрөнгө оруулалт хүлээхэн оронд дотоод нөөц болцоогоор нь шаардлагатай юм нь манай одоо хувийн хөвшлийнхэн орж ирж хийгээд үйлдвэрийнхэнтэй хамтраад хамтарсан маягаар энэ гацсыг нэмэх одоо энэ үнийн эсэл эсрэг энэ бүтээгдэхүүнийг одоо зах зээл хангалттай нийлүүлэх зэрэгтээр нь туслаад явъя гэсэн ийм боломжоор энэ борд оролцсон. Манайх гэхэд сүүсүүн бүтээгдэхүүн боловсруулдаг Сүн зам дээрийгэд компани байгаа. Төмрийн үйлдвэр, цем чихээ үйлдвэр гээд үйлдвэрийн ажилчдад манайх бол одоо сүү цагаа дээр нийлүүлэх бүрэн боломжтой энэ тал дээр хамтарч болж байна. Ашигтай ажилладаг үйлдвэрүүдэд улс төрчдийн шахаа, намын даалгавар иж үйл ажиллагаанд нь нөлөөлж хилдэг. Тиймээс улс төрчид үйлдвэрийн ажил чөдөр болохгүй байх нөхцөлийг бүрдүүлсэн гэж төрийн өмчийн бодлого зохицуулалтын газар үзэж байна. Ер нь бид нар одоо энэ үйлдвэрийг одоо худалдаа авалтын одоо үйл ажиллагаа стратеги төлөвлөгөө хуудасаараа батлаад тэгээд төрийн өмчийн хороогоор ороод ингэ явж байгаа. Хяналт шалгалт шүүлтүүр маш өндөр болсон. Хоёрдугаарт бид энэ хөдөө цемент шахагийн одоо худалдаа авалтын үйл ажиллагааг шилэн болох юм зарчмалыг одоо оруулж байгаа. Үйлдвэрлэлийн технологи, тоног төхөөрөмжийн шинжилэл, ажилчдын нийгмийн хамгаалал, эрүүл аюулгүй амьдрах таатай орчин гээд хот хөдөөгийн тэнцвэрийг хангах олон асуудлын шийдэл энэ удаагийн форумаас гарлаа.